За, баярлалаа. Маш тодорхой хариулт өгсөн. Ер нь энэ нийгмийн даатгалын сан, нийгмийн даатгалын тогтолцооны талаар нэлээд гүнзгий ойлголттой, тэгээ бас өөрийн гэсэн томоохон зорилготой байгаа танд их баярлж байна. Ер нь энэ нийгмийн даатгалын тогтолцоо ялангуяа тэр 166 мянган албан бус одоо хөдөлмөр эрхлэгчдийн салбар, за хөдөө аж ахуйгаар бол 360 мянга гэж ярьж байгаа, 320 мянга гэж байгаа. Энийг нийгмийн даатгалд ямар нэгэн байдлаар одоо ажлын байртыг нэмэгдүүлэх, тэгээд энд ажлын орлогод нь таарсан тогтолцоог бийрдүүлэх бол зайлшгүй шаардлагатай байгаа. За, хоёрдугаарт энэ нийгмийн даатгалын сангийн орлогыг одоо өнөөдрийн одоо бид нар орлогоор 100% бүрдүүлнэ гэх юм бол өнөөдрийн ажил хөдөлмөр эрхлэлтийг багасгана. А өнөөдрийн тэтгэвэр авч байгаа хүмүүс чинь бас хэзээ нэгэн цагийнхыг төлөөд өнөөдөр бас ингээд одоо хийсэн бүтээсэн зүйлийнхээ хөдөлмөрийг авч байгаа учраас энд одоо тэр баялагын сангийн тодорхой оролцоог бол зайлшгүй нэмэгдүүлж энэ санг мөнгөтэй болгох, энэ сан дээр ногдож байгаа одоо тэр хөдөлмөр эрхлэлтэд хэтэрхий одоо үнэт ачаал болж байгаа ачааллыг бол бууруулах гэдэг бодлого бол зайлшгүй хэрэгтэй байгаад байгаа. За, мөн тэр гурван шатны тогтолцоог одоо та бас статистик судалгаа гаргаад хараарай. Ер нь энэ нийгмийн даатгал ялангуяа энэ тэтгэврийн сангийн асуудал дээр бол шударга бус тогтолцоонууд бас нэлээд байна уу? Ямар орлогыг хэдэн жил төлчөөд ямар хэмжээний тэтгэвэр тогтоолгоод байна? Хаана одоо алдагдлууд нь байна вэ гэдгийг бол нэг бүрчлэн статистикаар гаргаад цаашдаа энэ тасралтгүй тэтгэврийн даатгал төлж байгаа, олон жил төлж байгаа энэ тогтолцоон дээр суурилсан тэр хуримтлалын тогтолцоо руу явуулах зайлшгүй шаардлагатай байна гэдгийг одоо бас танд хэлье. Тэгээд энэ цаашдаа энэ статистик судалгаа, нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо үйл ажиллагааг юм судалгаан дээр суурилсан мэргэжлийн түвшин дээр болоход таныг өндөр хувь нэмэр оруулж ирэх юм байна гэж ингэж ойлголоо. Баярлалаа танд.